За тэгэхээр нэг гэр бодис сайтнаас одоо нэг юу танилцуулж байна. Нэг сайт танилцуулж байна. Тэгэхээр энэ одоо юу ярих вэ гэхээр зэрэг хамгийн үнд зүйлийн тухай ярья. Хүн болгонд дэдэх хамгийн үнд зүйл юу вэ? Бидний цагаа одоо зарцуулдаг те цагаа зарцуулдаг, сэтгэл санаа зарцуулдаг, хөрөн мөнгөө зарцуулдаг хамгийн үнд зүйл юу байдаг вэ? Хүн болгонд янз бүрийн үнд зүйл байдаг тийм ээ. Тэгэхээр маш олон үнд зүйлийн миний бодож хамгийн үнэтэй зүйл бол тухайн хүний өөрийнх нь бие юм аа гэж те. Тэгэхээр тухайн хүний өөрийнх нь бие юм аа. Хамгийн үнэтэй зүйл нь бол. За тэгэхээр энэ биеийн тухай ярья. Тэгвэл хэрвээ энэ таны хамгийн үнэтэй зүйл юм бол та өнөөдөр өөртөө нэг тодорхой хэмжээний 5 минут ч юм уу 10 минут ч юм уу 1 цаг ч юм уу гаргаад өөрийнхөө биеийг шалгаад үзээч гэж байгаа. Тэгэхээр энэ бас ямар хүнд голдоо хэрэгтэй гэвэл нэгдүгээр бол одоо биеийн ажил одоо ийм оюуны ажил гэдэг маш олон цагаар суудаг хөдөлгөөний хомсдолтой. Тэгээд одоо янз бүрийн клуб мүлэд явж чаддаггүй ч юм уу тиймэрхүү улсууд илүү одоо нааша директороо артасаа гэж хэлэх гэсэн. За тэгэхээр бие гэж юу яриад байгаа юм те. Тэгэхээр хүмүүс мэдэн шүү. Тэгэхээр бие гэж ойлгодог шүү дээ. Хүмүүс ингээл машин зэрэг аягүй анхааралтай хараад байдаг. Машин зам бол дорн нааш угаалгадаг тийм ээ. Довцонор нь урагдсан ч юм уу муухай өнөртэй одоо муухай ах юм бол дорн угаа цэвэрлэдэг тийм ээ. Би ус цасанд ордог. Гэтэл яг дотор талынх нь одоо миний зүрх ямар байна гэдэг ч юм уу тийм. Уушиг ямар аа одоо миний тэр бусад эрхтнүүд ямар аа цус маань цэвэрхэн байна вэ гэдэг ч юм уу. Одоо миний бүдүүн гэж нарийн гэж хийн ажиллаж байгаа болоо гэдэг ч юм уу тийм. Энэ хөлний булчин маань одоо шаардлагын хэмжээнд байна уу гэдэг ч юм. Тэр талаар нэг боддог усад байдаг л бахал да. Тэгэхээр төдийлөн нэг амьдрал дээр харж яхад нэг надад нэг зарим усуудыг харахад бол нэг боддгүй юм болоо гэж боддог шүү дээ. Хүн өвдгөл юм бол бодно, өвдөхгүй бол тэгэл нэг анзаардгүй юм болоо гэж боддог. За энэ бол яг мэдээж ингээл нуруу нухсны юу байна тийм ээ. Хүний бүх эрхтнүүдийг ингээд удирдах чаддаг. Энэ тухай ингээд миний би яаж байгаа бол гэж бас хаяа үе бодож явах хэрэгтэй шүү гэмаа. За тэгээд бодно гэж юу ярих вэ гэж те. За бодлоо гэдэг яах юм гэж. Тэгэхээр зэрэг би маш цаг гаргахгүйгээр тийм ээ маш энгийнээр мэдэх аргыг хэлэх гэсэн. Тэгэхээр хамгийн энгийн арга бол ерөөсөө л өөрийгөө хэмжиж үзэх хэрэгтэй байна. Гидснийхээ тойргийг хэмжиж үз, жингээ үз. Нүцгээд өөрийгөө харах гэж байгаа юм тийм ээ. Гидснийхээ тойргийг хэмжиж үз. Жингээ үз. Тэгээд толинд өөрийгөө хар. Бүр зүгээр нэг харах биш бүр ингээд анхааралтай бүр ингээд эргэж тойроод ингээд одоо яа гэм бүр сайн гэж харах хэрэгтэй байна. Хүн бодохдоо бол би бол хийм бэ гэж боддог. Амьдрал дээр бол турхайж бол тарганч бол эцгээ турхай байгаад бас аюултай. Эцгээ тарган байвал бас аюултай. Тэрээс гадна таран турхайгаас гадна би дотор талыг яриад байгаа шүү дээ. Тарган турхай байна гэдэг бол хүний гадна талын мэдээлэл өгөх тийм одоо зүйл байгаа тийм ээ. Би нэлээд гүнзгий юм ярих гэдэг юм аа уг нь бол. Тэгэхээр зэрэг энэ эрүүл мэндийг хэмжиж үзэж болж байгаа. Тийм ээ. Өөрийнхөө эрүүл мэндийг хэмжиж үзэж болж байгаа. Гадна талаас ингэж хараад ерөнхийдөө бол одоо бас дүгнэлтийг хийж болох боломжтой л гэж би ойлгодог. За тэгээд ингээд тэр хэмжээ чинь бол танд бол эрсдэл байна гэдгийг хамгийн дээр хэлдэг зүйл тийм ээ. Хэмжээ чинь итгэхий одоо дутуу аюул турхай байх юм бол бас нэг зүйл хэлээд байна. Байх ёстой зүйлээсээ тийм ээ. Хэмжээ алдагдсан байх юм бол бас тэр бол тодорхой хэмжээний эрсдэл нүүлж ийн шүү л гэсэн үг. Өнөөдөр өвдөхгүй байна гэж эрсдэхгүй гэсэн үг биш шүү дээ ерөөсөө. За тэгээ эндээс ямар дүгнэлт хийх вэ гэж байна тийм ээ. За тэгэхээр ингээд өөрийгөө харах юм бол гацчлаа. Яагаад гацчихв? За. Тэгэхээр хоёр янз дүгнэлт хийж болно шүү тийм ээ. Хийн бус гэж. Энэ гацаагүй юм байна. Гацаагүй юм биш. Тэгэхээр хэлбэр зурш чинь хийн байна уу, хийн бос байна уу гэж байгаа. За хэрэг хийн бос байвал яах вэ? Тийм ээ. Хүн бол өөрийнхөө гидсэн тариг мэдчихэж байгаа шүү дээ. Ер нь тэд байх хэрэгтэй гэдэг. Тийм ээ. Хийн бос л яах вэ гэж. Тэгэхээр хийн бос байх юм бол хамгийн түрүүнд одоо харангад хэлдээд таны бие чинь хамгийн үнэтэй зүйл чинь хийн биш байдал орчихсон байна шүү дээ, тийм ээ. Таны хамгийн үнэтэй зүйл чинь хийн биш байдал орчихсон. Тэгэхээр харангад хэлэх ёстой чинь машин чинь мөргөлдсөн бол яа тийм. Засварын газар очиж үздэг үстэй, тийм. Машин ч одоо гаднаас сайхан байгаа мөртөөс бензин хийдэг байвал яа.
Энэ одоо агаар шүүлтүрээ ч юм уу солидог. Тэгэл маслихаа шүүлтүрийг солидог. За тэгээ өөр ядам компьютер шалгуулдаг ч гэдэг шүү дээ. Тэрнтэй адилхан хийм биш үл яах вэ? Тэр яаж өөрийгөө таньж мэдхээс л эхэлнэ гэж ойлгож байна. Таньж мэдхээс. Тийм ээ. Тэгэхээр энэ нэг ийм ном байгаа маань. Пол Брэгийн нэг ном байгаа. Энэ ном бол ингээ хүмүүс ингээд үсгийн гайхамшиг маамшиг айгаад байдаг байхгүй аа болио молио гэх. Гэтэл энэ одоо мацгийн тухай ярьж явах явцдаа би бол одоо миний уншсан хамгийн одоо хүний биеийн тухай аюу гой ном гэж ойлгож байна. Миний уншсан одоо хүний биеийн тухай тийм ээ. Хамгийн одоо хүний бие гэж энгийнээр ойлгомжтойгоор гэхдээ хүнд юм бодож болохоор бичсэн ном гэж ойлгоод тийм дотроо. За тэгээд мэдээж ном уншин гэх номыг ч уншаад ойлгочихгүй шүү дээ. Тэр номыг бол би 2 жил баг уншиж одоо ч гэсэн уншаад байдаг сан. Одоо ч гэсэн уншаад ахтал ингээд ойлгоод байдаг. Тэр ном чи яа унших тусам уншиж байхдаа явсад тухайн үед ойлгож идэв тэгэл сарын дараа мартдаг шүү дээ. Тэгэхээр одоо библи шиг унших хэрэгтэй гэж болоод байгаа. Өөрийнхөө гэхдээ библи шиг уншина гэдэг нь одоо хит ингээд нэг явцаар байхгүй. Ядаж нь 7 хоногт сард нэг удаа бас өөртөө ингээ анхаарал тавиад машинтай хүн бол бороо орсон дараа анхаарал тавиад идэг шүү дээ. Бороо орлоо шалбагт машин заваартлаа шууд анхаарал тавьдаг. Тэрэндээ адилхан өөртөө анхаарал тавиач л гэсэн санаар байдаг. Тэгээд энэ сайтын би линкийн дараа нь өгч. Тэгээд энэ сайтаар орох юм бол энэ линк байгаа. Энэ линкээр орох юм бол энэ номны тухай ингээд байж байгаа. Энэ номд Пол Брэг гэж хүн бичсэн байна. Тэгээ ийм очтой гэдэг номны тухай ингээд байж байгаа шүү. Та нар ингээд аваад үзээрэй. За буцаад явъя. За мэдээж ном уншихаа хажуудаа би хэлсэж би хийм биш одоо хийм биш байдалтай гэж байна шүү дээ. Хийм биш стандартны бус байдалд орчихъя та. Тэгээд их юм бол би ганцхан биеийн тухай яриад л стандартны бус байдаг сэтгэл санаа одоо өөр юу гэдэг сэтгэл санаа тэгэл хоол боловсруулалт нойр мойр зөндөө бол юм баа шүү дээ. Би ганцхан махан биеийн тухай ярьж байгаа. Тэрний аюу олон юм ярил хитрхий сунжирсан болчихсон. Би нэгэн зүйлийн тухай ярьж байгаа шүү. За тэгээд хамгийн амархан бас байдлаас гарах асуудал нэг яваа айл гэж байдаг. Богдол руу гарлаа хамгийн амархан бол. Тийм ээ. За мэдээж гөлөвт явж болно те. Бодибилдинг гөлөвт аэробик, йог, бүжгийн дугуйланд гадуур одоо бүжгийн дугуйлангууд их байна л гэж сонсож байлаа. За энэ хар өрөст би явж исэн. Хар өрөс гэдэг юм гол гөлөв байдаг. Амраа гэдэг юм мундаг багш байна. Амраа багшд миний гидсийн тойргийг бол одоо 108 ба 76 олж өгсөн буянтай хүн байгаамаа. Үнэхээр мундаг багш шүү. Би бол амраа багш бол 108-аас доош авах маш хэцүү байсан. Тэгэл ууггүй хөдөлмөрлөл жил гаруй надад асуултж байгаа л тэгэл нэг гидсийг бол 108-аас 76 олгосон доо амраа багштаа баярлалаа. За мэдээж гүн хамгийн анх өмнө бол те инх хоёр дарга гүйж байна. Би инх хоёр даргаыг боддоо шүү дээ. Гаднаас харахад бол яг нүүр бол мэдээж ядраад одоо нэг хэцүү нэртэд байгаад бас өрчлөө суугаад бас дамд сайсан л байлаа. А тэгвэл би нэг гоё хэлбэртэй болсон гэж дотор ойлгоод байна. Инх хоёр дарга маань нэг 16 таа ахтал юм нарийнхан байсан болов. Сосиж бодоод байгаа шүү. Тэгэхээр зэрэг. Яг мэдээж нэг юм алдсан. Тэгвэл нөгөөтөл юм хоцсон байх шүү гэж би дотор боддгийн. За ийм байна. За цаашгаа явъя. За хэрвээ тийм ээ. Нэг хацаанаа тий. Хийм байж болно шүү дээ би чинь. Гарсан ч аюу гой биетэй. Ямар ч асуудал байхгүй. Гидсийн тойрог хийм байна. Жин хийм байна. Нүцгэн дөрөгийг хаалсан ч ерөөс нэг өөлөд байх юм алга. Тэгвэл дотоод шинж тэмдгүүдээ бас тодорхойлж болж байгаа хүний биеийн гадналаас харахад нэг юм одоо параметрд харагдаж байна тийм ээ. Гаднаас харахад нэг параметр харагдаж байна. Гэтэл хүний бие тодорхойлдог 5 үндсэн шинж тэмдэг байдаг гэдээ амраа багшаантай хэлсэн. Тэ өөрийнхөө үзүүлэлтүүдийг үзээч гэж байгаа. За тэгэхээр зэрэг ямар үзүүлэлт үүдийн хэр зэрэг энэ гарчаад байгаа юм. За хаагдахгүй. За тэгэхээр хүч, хурд, уян хатан байдал, тэнцвэр, төвчээр гэдэг тухайн хүний өөрийг нь бас илэрхийлээд энэ 5 үндсэн шинж тэмдэг гэдэг юм байна л да.
За тэгээд яг хоо нэг оноо ингээд